Хувь лизинг, хямд үнэ, чанартай орон сууц Экспо 2017 Улаанбаатар хотод хэрэгжиж байгаа 260 гаруй орон сууцны төслөөс үнэ, төлбөрийн нөхцөл, чанараар нь шалгарсан шилдэг 30 төсөл Солонгосын Сеул хотод нэг дор цуглалаа. Зөвхөн Солонгост ажиллаж амьдарч байгаа залуустаа зориулсан хувь лизингээр 1-3 жилийн хугацаанд орон сууцтай болох боломжийг олгож байна. Солонгосын Чусокийн баяраар буюу 2017 оны 10 дугаар сарын 4-нд 12 цагаас ганцхан удаа зохион байгуулагдах болно. Бүгд найрамдах Солонгос улсын Сеул, Инчон, Сувон, Бусан, Гванжу, Канвондо болон бусад хотуудад оршин суугаа монголчууд та бүхнийгээ хүрэлцэн ирэхийг урьж байна. Бүгд найрамдах Солонгос улс Сеул хот Түндэмүн Рамада зочид буудлын B1 давхарт байрлах хурлын танхимд.